Батэрд нэг шинэ асуултанд хариулъя. Хөрөнгө оруулалтын агентлаг гадаад харилцааны яам дээр байвал илүү оновчтой юм шүү гэсэн ийм ихний асуулт байна. Ер нь бол хөрөнгө оруулалтын болон эдийн засгийн гадаад харилцааны нэгдсэн сонгоор явуулъя гэдэг энэ зарчмаар гадаад харилцааны яам дээр эдийн засгийн хамтын ажиллагааны газар гэдээ байгуулсан байна. Тэгэхээр манай элчин сайд нарыг бол одоо юугаар дүгнэе гэхээр олон газартаа дипломат харилцаа хурал зохион байгуулснаар биш, тухайн сууж байгаа улс орноос нь Монгол руу хөрөнгө оруулж байгаа энэ хэмжээгээр нь бас энэ эдийн элчин сайд нарын ажлын үнэлгээ гаргадаг болё. Бүх эдийн засгийн гадаад харилцаагаа нэгдсэн сонгоор гаргах энэ зарчим дээр бол асуудал байхгүй байгаа Батэрд гишүүнээ. Хэрвээ тийм асуудал байгаа бол бүх асуудлыг эдийн засгийн хамтын ажиллагааны газараар дамжуулаад өгж байгаа. За хөрөнгө оруулалтын газар байгуулагдсан бүх вебсайт бүх зүйлүүд нь байгаа. Энэ дээр бол хүндрэл гарч байгаа зүйлүүд бол байхгүй байгаа гэдгийг бол хэлэх гис юм аа. А ер нь бол цаашдаа ерөөсөө хөрөнгө оруулалтын асуудал нь зээлээс хамаагүй илүү чухал. Би тэрэнд 100% саналаг. Тийм учраас одоо ингээд ерөнхий сайдын харьяанд бодлогын асуудал дотор нь хөрөнгө оруулалтын асуудлыг бүхэлд нь оруулсан бол хит хитэн засгийн газар дамжуулаад ингэж ажиллах хэрэгтэй. Тэгэхгүй ингээд дараагийн засгийн газар байгуулагдаад хөрөнгө оруулалтын асуудал өөр нэг сайд руу ингээд шилжүүлээд хөдөлгөөд байх нь бол би буруу гэж бодож байгаа. Энэ бол Монголын хувьд бол гадаад зүйлсийн хөрөнгө оруулалтын асуудал их чухал учраас ерөнхий сайдлын эрхлэх асуудлын өрөөнд байнга доктортой ажиллах нь зүйтэй гэсэн хувь хүний байр суурьтай байгаа гэдгийг хэлэх гээ. Би бас тантай яг адилхан тэр стратегийн хөрөнгө оруулалттай аж ахуй нэгжүүдэд гадаадын хөрөнгө оруулалтыг хязгаарлах тухай хуулийг бол эсэргүүцэж ирсэн. Энэ бол ийм сөрөг үр дагавар авчирна гэдгийг бол тухайн үед бас анхааруулж ирсэн. Тэгээ харамсалтай нь аль аль намаас нь гишүүд оролцож байгаа сонгуулийн өмнө одоо ингээ баталчихсан. Тэр үедээ бол тухайн үед гадаад иргэний сайд нь байсан хүн хүртэл энэ хуулийн гол санаачлагч байсан. Энэ өөрөө гадна талтаа бол маш том буруу тохио өгсөн гэдгийг бид нар бүгд мэдж байгаа. Тэгээ одоо бол яг муу дээр муухай дээр улцсан гэдэг шиг гадаад хөрөнгө оруулалтын орчин муутцсан. Манай хууль эрх зүйн орчин тогтвортой байгаагүй. Дээрээс нь уулуурхан гол нэр төрлийн бүтээгдэхүүний өвн бол дэлхийн зах зээл дээр унтсан. Энэ ийм өчлөхийн үед таарчад байгаа учраас үнэхээр одоо их хүнд байдалтай байгаа. Энэ бодлогын тогтвортой залгамж чанар бол үнэхээр бидний зөв өгүүлэгдэт байгаа. За баярлалаа.